өөрийгөө ажигладаг уу гэдэг нэг асуулт. Тэр бол бүр жүжигчин болгон дэр байдаг. Одоо жишээлбэл манай нэг мундаг жүжигчин ах маань аавыгаа өнгөрч явахад би яг ийм болд юм байна шүү дээ гэд ажиглаа суужсэн гэж байгаа байхгүй. Амар хэцүү нөхцөлтэй. Тийм, тэрийг дараа нь хийх гэж шүү дээ. Би бүр ардын жүжигч очир атгааг хараад бүр биширж ийсэн байхгүй. Ингээл бүр цүнх дүүрэн ийм авьяастай ирэнгүүтээ яах вэ гэл нэг хүмүүс янз болж тоглол, нэг янз бол бүгдээрээ үнэн тий. Тэгэхээр биднэрт бол тэр өөрийгөө ажиглах гэдэг бүр хамгийн нэгдүгээр асуудал. Нэрч жүжигчин цагааны цэгмэдгаа тэр салга ноён гэдэг дүр тоглох гэж байхдаа их муу тийм дүр юм байна л та тэр нөө. Тэгэхээр тийм бөмбөрийн тэнд ийм хамуутай тийм салга нохоог хараад тэр нэг өөрхийн нэг өвчтэй л нохоо явж л тэрийг хараад тэр дүрээ бүтээжсэн гэж байгаа байхгүй. Тэгэхээр ингээд яг энэ хүний амьдралаас ургаж гарч байгаа шүү дээ. Бид нар чинь хүний амьдралыг л хийж байгаа шүү дээ кино гэдэг чинь. За морь малны тухай бүр анимашн бүх нохоо шувуу юу ч байсан хүн байгаа. Цаана тийм хүний дүр яваад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хүний л амьдралын тухай хийж байгаа нь одоо бид нар тэгэхээр хүнээс л суралцж, хүнийг судалж, ажиглаж анхаарал тогтоож тэднээс маш сайн авч иж тэр дөрүүд ингээд баяжж идэг. Тэр ингээд хөгжиж идэг. Миний хүсэж байгаагаар үнэн болж идэг. Одоо Вангангуй гэдэг одоо энэ үзэж байгаа хүмүүс сонирхолтой болов гэж би жишээ дурдаад байгаа. Вангангуй гэдэг одоо Монгол улсын тухайн үеийнхээ бүгд Монгол ордсон соёлын амны сайд байсан манай анхны кино зохиолч тийм мундаг хүн байлаа шүү дээ. Маш олон киноны зохиол бичсэн. Тэр хүн чи одоо жишээлбэл бидний хамгийн сайн мэдих нийслэхүүгээ нөгөөд киноны тэр ягаан гажид гэдэг нь яг тэр нутагтаа байдаг. Тийм ягаан гажид гэдэг хүн байсан байхгүй. Тэр зурагчин хүн чинь яг тийм зурагчин хүн байсан байхгүй. Тэр хүн ингээд амьдрал дээр тэр дөрүүдийг тэмдэглээл явж байгаа л тэгээ ингээд нийлүүлээд кино зохиол болж штэ. Бас нэг бүтээлч байдал байна штэ тэр чинь тий. Тэгэл ингээд гих мэтчил ингээд хизээч төгс жүжиглэлт гэж байдаг байхгүй. Аль Пачино загалмаас эзэгтэр дөрөөс гараад охиныг бутчихдаг штэ. Тэгэхээр Аль Пачино тэр нөгөө хашгираан гэдэг зураг шиг ингээд чимээгүй ингээд амар том ангаагаад ингээд тоглодог штэ. Тэгэхээр охиноо бодулж байгаа эцэг хүн энэ дэлхий дээр одоо хэдэн сая байсан байлгүй. Хэдэн сая янзаар тэр хашгирсан байлгүй тэр аав нар тий. Тэгэхээр тэр альных нь төгс байсан. Хэрвээ сая янзаар тоглосон бол тийм. Тэгэхээр төгс тийм тоглолт гэж хизээч байх. Тэр үнэн л байх юм бол төгс тоглолт болно. Яаж тоглосон? Чив чимээгүй гүлдээгээ суусан чи. Тэг босоод чишээ явцсан ч гэдэг. Тэр нь үнэн л байх юм бол. Тэр төгс тоглолт болох байхгүй. Би бол тэгж тийм юм олж мэдсэн байхгүй. Эндээс сайжруулах гал